төгсдөөд тас яг арах нөгөө суурын маань чинзам маань тавьсан. Тийм үү. Нөгөө төгсчөөд би чи яг нөгөө голомжинд лаа. Нэрээ тийм шүү дээ. Яйдоо гэсэн мэт чинзаас олгаад гихчдүүс гээд номер цагаан сарын бичлэг хийх чинь минь чи ирэх боломж өгнө би чи стенэр. Хап гэл би чи нөгөө экс төсөөр дадлах хийсэн юм чи. Тэгэл гүүгээл ирсэн чи. Аюу айтахын таалагдсан юм да яг гадрт. Аа нөгөө бөөрө өгдөг номер уу? Бөөрө өгдөг. Тэгээ тэрний дараа тэрэнд орчод яг яахан ч мэддэггүй тэгэл яваад өгцөн байсан чи. Шин тоглолт итгэж байна мидо тоглолтод орох уу гээд бич гадаа зогсож авч тийл тагцсан. Тэгэж орсон юм биш үү? Тэгээ анх бас орж байгаа нэрний тухай гэхэл нэг хоёр онтой гээд тэр за одоо чамааг тайзан дээр гарч ирэхээр онон гээд нөгөөд хий чи хайгаад унна. Чи нэрээ өөрчлөв гэдэг. Эхний тоглолт дээр би төгсөө гэдэг нэрээр үү санаж байна. Ямар аав. Биш. Ямар аав. Сайхан ойлоо. Мэдгүй. Сайхан ойлоо төгсөө ойлоо нэг тийм нэр. Тэгээ сайхан гэхэл би гүүж гарч ирээд ингээд тайзан дээр тэгжсэн. Миний нэрийг өөрчлөлтөг яа сайхан үсэн. Тэгсэн тэгээ. Амнаас агитсан юм биш. Тэмжсэн тэгээд за энэ нас арай болохгүй юм байна гэд ер нь та хэд бас оно гэдэг юм. Оно оно ихшгээр яа. Оно оноос нь толгой эргээд сэтгэв. Ерөнхий вент тгэгч дээдэш хоймирт тань гэрэлтэн.